Гэдэг бол үгүй авч. Тэгээ Халиунатаасаа ярилцаж зөвлөөрэй багштай. За, дараагийнх нь манай Түмэн урш хэвлэлчийн оршоо маань Түмэн урш гээд нэр авсан. Өмнөх уулзалтан дээр би бас товч танилцуулсан. Одоо 4 сарын 11-нд бид нар оршоо үүсгэн байгуулах хурлаа хийх гэж байна. Одоогийн байдлаар бэлэн болсон зүйл гэх юм бол байр бэлэн болсон. Дэлгүүр 6 нэрийн үндэсний дэлгүүрийн байр бэлэн болсон. Ажлын хэсэг их сайн ажиллаж байгаа. Төсөл, бизнес төсөл бэлэн болсон. Одоо бид нар төслөө батлуулах шатан дээр явж байгаа. Тэгээ энэ хүртэл бид нар төсөл батлагдаад мөнгө орж иртэл юу хийх юм гэхээр хоршоонд гишүүнээр эсэхийн тулд хувь нөлөөлсөн хөрөнгийг бүрдүүлж байгаа, тийм ээ. Яг одоогоор хоршоонд эсэх хүчтэй 140 иргэн байгаа. Тэгээ манай CDC-ийн ажлын хэсгийн гишүүдэд нэлээд тусалж бас хамт айлаар явсан. Энэ сард 10-наас өмнө бид нар хувь нийтлэлсэн хөрөнгөө аль болох бүгдийг нь цогцолболохыг зарим хэрэгтэй 7 хоног гэсэн үг. 10-аас өмнө. Ажлын хэсэг бол ерөнхийдөө хурлын бэлтгэлд ажилд орно.